Сайн уу? Өнөөдөр би нөгөө энэ дагаа энэ юм дээр өөрийн хийсэн бүтээлүүдээ танилцуулах гэдэг. Яг го заримуудын танилцуулна, тэгээд заримуудын танилцуулахгүй. Эхний юмыг танилцуулахдаа даа байна. За. Дагаа тавья. Энэ муур ингээд хэдийгээр гоцсон байгаа юм. Тэгээд дараагийн юмыг хэл. Дараагийн юм нь бол нөгөө дээр муурыг дэвбүүлж байгаа юм. Help me! Help! Help me! Өөр дэвбүүлэх юм байгаагүй тэгэл өсрүүлсэн. Тэгэхээр одоо дараагийн юм бол нэг тайтар дээр дууд болж байгаа муур байна. Тэгээд дээр дууд болж байгаа нь бол тгийн цанаа гарч ирээ. Тэгээд манай юм дээр явж байсан нэг дуугаа ашигласан. Тэгээд энэ дээр копи гэдэг. When you get on the plane, I say no. When you're in Тэгээд the хоёрдугаар юм corona, тэгэхээр би нөгөө копи тавмааргүй байна. Бусад бичлэгүүд байгаагаас копирайт өгдөг юм шиг байлээ. Тийм болохоор шууд хоёрдугаар юм харуулчих. Тэгээд одоо тэгээд дараагийн юмыг харахад би заанад үдчи дараад надад. Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Гэрлүүгээ хальс хоол иднэ. Хүү яаж ийна? Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Тэгэхээр энэ юм нь юу вэ гэвэл нэг муурыг нэг чармагдан дээр гарч байгаа үйл явдлыг харуулах гэсэн тийм. Тэгээд дараагийн юм бол За явж унтъя та. Өнөөдөр хичүүх өдөр байлаа шүү. Гэтэ би унтах гээд унтаж чадахгүй нэ. За юусе өсөрхий дээр унтах. Тийм. Юу да нэг муур унтъя гэдээ унтаж чаддаггүй. Тийм болгоор өөргөө ядарч байгаа. Тийм. Нэг удаа залхуурсан гэхүү дээ. Ер нь энэ оргийн бичлэгээр өндөрлөлтөй бохин байж магадгүй. Тийм. Би цаашдаа гоё бичлэгүүд хийхээ бодноо. Та нар ийм аниме юу гэдэг юм бэ? Тэрийг хиймээр ах юм бол энэ рүү ороорой. Энд амархан юм билээ. Амар амархан юм билээ. Харин бүр хэцүү хүсэх юм бол энэ хажууд байгаа энийг нь аваарай. Татаад аваарай. Тэгээд энэ нь бүр хэцүү юм билээ дээ. За тэгээд одоо бэлгээд дуусгахдаа баяртай.